тодруулах явц засгийн газраас газар дээр хилэлцэхээс нь өмнө бол эдийн засгийн байнгын хороо бид бас оролцох өргөн барихаас өмнө оролцох боломж муу тал та. Зүгээр ер нь бол боловсруулалтын шатанд бидэнд энэ төсөл мөсөл ирээгүй, бид оролцоогүй гэдэг баяр суурийг Монгол банкнаас эдийн засгийн байнгын хороон дээр илэрхийлсэн учраас би энэ асуудлыг гаргаж тавьж байгаа юм л да. Тийм учраас өнөөдөр ч гэсэн Монгол банкныхан одоо хариу өгөхгүй энэ хилцүүлгийн явцад оролцох ёстой төлөөлөл нь ирээгүй байна. Тэгээ энэ асуудлыг уг нь бол засгийн газар дээр хилцэж анх төсөл боловсруулахтаа ч гэсэн Монгол банкнаас хуулиараа саналийн авч татаж оролцуулж хилцүүлэг хийж ийм байдлаар өргөн барьсан байх учиртай гэдгийг бол банкны хорон дээр манай хорооны гишүүд бол санаа бодлоо илэрхийлж байгаа. Тэгэхээр зүгээр ер нь бол анхны хилцүүлэг хийхдээ ажлын томоохон хэсэг байгуулсан байгаа. Эндээ бид бас Монгол банкныг өргөн хэмжээгээр оролцуулж анхны хилцүүлэг хийхээс өмнө ажлын хэсэг дээр ажлын хэсгийнхээ оролдооныг одоо удаа дараа байн хийж засгийн газарч гэсэн өөртөө оролцож эндээ бас төсөвтэйгөө эдийн засгийнхаа байгаа нөхцөл байдлаа уялдуулж ингэж анхны хилцүүлэгт нэлээд дөрвөтэй бэлтэх байхаа гэж би бол хувьдаа бодож байгаа.